Мэдээж оны хамгийн ихний арга хэмжээ бол Consumer Electronics Show Las Vegas хотны уламжлалсаар зохион байгуулагддаг. Сайн байцгаана уу интернетийн технологийн орхотнуудаа Tech Forum подкастын шинэ дугаар эхэлж байна. 2026 оны мэндийг хүргэе. 2026 он эхэлснээр технологийн салбарын хамгийн том арга хэмжээ буюу CES 2026 албан ёсоор эхэлсэн байгаа. Тэгээд Las Vegas хотод болж байгаа энэхүү сонирхолтой арга хэмжээний таймыг оны эхний дугаартаа хам компьютер өргөх болно. Орой мэнд хүргэе. За орой мэнд. Ер нь Consumer Electronics Show буюу хэрэглэгчийн электроникийн үзэсгэлэн гэж ойлгож болно. Технологийн бүхэл томчууд оролцдог. За оролцдоггүй томоохон технологийн компаниуд за жишээ нь Microsoft, Apple ч юм уу те яг энэ арга хэмжээндээ давхцуулаад бас өөрсдийнхөө зарим бүтээгдэхүүнүүдэд тийм танилцуулдаг тийм уламжлал ерөн сүүлийн жилүүдэд тогтчоод байна те. Тэгэхээр яг энэ арга хэмжээн дээр ер нь технологийн компаниуд юу танилцуулваа, юу болж өнгөрсөн бэ? Ирээдүй ер нь хэрхэн яаж энэ технологийн компаниуд ер нь ирээдүйг хэрхэн яаж тодорхойлж байгаа юм бэ гэдэг талаар ер нь ярина гэсэн үг те. Тэрнээс өмнө 26 оны хүлээлтийн талаар ярих хэрэгтэй болоо гэж бодож байна. Бид 25 оны таймаа бас бэлтгэж үргэсэн. Тэгээ чиний 26 оноос хүлээж байгаа хамгийн том хүлээлт юу вэ? 26 оноос яг нэг холын хүлээхгүй байна. Гэтэ хоёр зүйл хүлээж байна. Нэг нь болохоор мэдээж Sony-гийн автомашин бол Afeela хүлээж байна. Энэ жил яг худалдаанд албан ёсоор гарах хэвээр. Хоёрт нь болохоор Toyota-гийн MR2 загварын шинэ загварын танилцуулгах хэвээр. Тэрийг бас нэлээд хүлээж байна. Надаас хоёр байгаа юм байна. Нэг гэж бодож байсан. Нэг нь мэдээж Apple яах болоо гэдэг айгүй өндөр хүлээлт байна. Apple-ийн нугардаг дэлгэцтэй iPhone яригдчихэж байгаа. За мөн яг энэ подкастыг бичиж байгаа өдөр iPhone-ы төрсөн өдөр болж байгаа. iPhone яг энэ өдөр 2007 онд анх танилцуулагдж байсан байна. За гэхдээ энэ жил iPhone алгасаж магадгүй гэдэг мэдээлэл байна. iPhone яг стандарт загвар болон Pro загварууд алгасаад iPhone Fold, iFold буюу одоо нугардаг дэлгэцтэй iPhone гарч магадгүй. За эдгээрээс гадна iOS 27 гарахын өмнө Apple Intelligence юу болох вэ гэдэг айгүй сонирхолтой байна. За нөгөө талаас нь мэдээж GTA 6 тийм. Би өөрөө нэгт тоглолтгүй ч гэсэн ер нь GTA 6 бүтлгүүтэл байх уу эсвэл дэлхийн хамгийн том одоо энэ тоглоомын салбарыг донслогсон бүтээгдэхүүн байх уу гэдэг нь их нэлээдгүй сонирхол татж байна. Маш олон хүмүүс GTA 6-аас хүлээж байгаа. Бараг 2 жил хойшилчлаа шүү дээ. 2 жил дараалал хойшилчлаа. Rockstar-ыг тийм илүү том компани болох уу эсвэл сүрэл рүү хөлөх үл гэдэг л нэг юм хоёр өнцөг байгаа дээ шүү дээ. Мэдээж маш том прожект байгаа. Тэгээд тэр талаар ярилцгалаа. Тэгээд Consumer Electronics Show-ны талаар эхлээд ярилцгаа. Ер нь чамд энэ жилийн арга хэмжээ ямар хөө байв өмнөх жилүүдтэй? Энэ жил автомашин баг байсангүй. CS нэг том хэсэг нь бол мэдээж автомашинууд байдаг. Маш олон концепт загварууд танилцуулагддаг. Энэ жил бол баг байсангүй. Хоёрт нь л мэдээж хиймэл оюун роботууд байна. Гэрийн яг энэ электрон баруунуудад бас хиймэл оюун орж ирж байна гэдэг нь бас зургтнуудаас бол харагдлаа энэ жил. Харин тийм. Одоо бүхэл юм хиймэл оюунтай бүхэл одоо хиймэл оюунтай шүдний сайз байна. Тэгээ хиймэл оюунтай гэрийн тижээвэр амтан байна. Хиймэл оюунтай болж байна. Зурагт байна. Мэдээж гар утас үндсэн төхөөрөмжүүдэд бүгдэнд нь орж ирсэн. Хаасайг бол хиймэл оюун эсвэл робот тийм бүр роботтой утас хүртэл гарч ирж илээ. Тэгээд гэхдээ машин байсангүй. Миний хувьд бас айгүй их машинуудыг ер нь яах болоо гэж бодож байсан. Нөгөө өмнөх жилүүдэд EV буюу цахилгаан машин илүү гол концепт байсан бол энэ жил робот болоо хиймэл оюун яах аргагүй байлаа тий. Тэгээд хамгийн ихний арга хэмжээний талаар ярилцгаая. За энэ арга хэмжээ ер нь хэрхэн яаж зохион байгуулагддаг вэ гэхээр мэдээж маш том үзэсгэлэн арга хэмжээ болдог. Энд мянган компаниуд өөрсдийнхөө бүтээгдэхүүнүүдийг танилцуулдаг тий. За харин нөгөө талд нэм том нөгөө кинотууд болдог энэ заалууд байдаг. За томоохон технологийн компаниуд нь тэр заалнуудад өөрсдийнхөө танилцуулах арга хэмжээнүүдэд зохион байгуулдаг ба тийм. Би дараалал бэлтгэж байхдаа энэ зүйлийг хамгийн ихэнд ярих гэж бодож байсан боловч мартаад хамгийн сүүлд ярьчлаа. Гэхдээ эдитийн ихтэй хамгийн урд нь оролцсон. Lego. Ухаалаг Lego түүхэнд анх удаа хамгийн том шилжилтээ хийлээ гэдэг гарчигнуудыг та бүгд харсан бах сүүлийн өдрүүдэд. Гэхдээ Lego яаж ухаалаг бол гэж тийм. Lego ер нь яаж ухаалаг анх жил CS-тер анх удаа CS-тер орчин Lego ч. Энэ бол үнэхээр гинтим мэлэг байлаа. Тийм. Одоо Lego хөвлөлтөх хүмүүст бол үнэхээр гинтим байлаа. Юу танилцуулсан бэ гэхээр нэг юм яг зүгээр Lego-гийн юм брик байгаа. Гэхдээ тэрэн дотроо чиптэй, NFC-тэй. Тэгээд яах вэ гэхээр ингээд тоглож байхдаа дуу чимээ гаргах тийм боломжтой тийм Lego-гийн брик гэх юм уу. Одоо тэр нь яаж ажилтдаг вэ гэхээр одоо энтэн дагаад нэг юм стикернүүд л гарах юм байлаа л дээ. Тэр нь болохоор нөгөө нэг
Одоо та хэд мэдэх бол юм номны арт ингээд наачдаг юм юутай зис ялцтай тийм Тийм стикер дуу муу гардаг номнууд Тийм, байдаг шүү тийм. дээ. Одоо тэрийг тэр брикэн дээр наангууд одоо тэр нь яг ийм тэр контекстыг мэдрээд тэгээд одоо тэр тавьсан тэр юуныхаа сетнийхаа юуг нь дуу авиг нь гаргах юм боломжтой. Эхний ээлжиндээ бол Star Wars-ын сетнүүд төр гарах юм байл. Одоо жишээ нь автомашины юун дээр одоо тэр нөгөө нэг ухаалаг брейк нөө шүү дээ. Тэрийг ингээ авчираад тавилаа гэж бодонгот за энэ бол ингээ автомашин байна гэдгийг нь мэдрээд Тэгээ машины одоо жишээ нь ингээ явуулан түрлээ гэж бодонгот те машины мэдээж юм асж байгаа дуу муу гараад шиг өстэй. Тэгээд нэг юм хан очоод мөрөнгөтл тэр нэг ингээ мөргөлдөж байгаа дуу гараад шиг байна те. За түүнээсээ гадна энэ нөгөө брейкүүдээсээ гадна одоо юу байлээ? Ийм дөрүүд байлээ те. Одоо жишээ нь Star Wars-ын одоо гол дүрийн баатар чи юу гэдэг вүлээ те. Тэр гол дүрийн баатарыг нь гаргадаг дуу авиг ингэж гаргадаг ч юм уу те. Түүнээс гадна одоо жишээ нь бид нар ингээ Lego-го магадгүй хэдхэн жилийн дараа те Lego сонирхдаг хүмүүс ингээ Lego-го хооронд ингээ байлдууллаа гэж бодсон шүү. Тэгвэл тэр байлтааныхын чимээ хүртэл ингээ гарах үз тийм айгу сонирхолтой технологи ер нь аль салбарт орж болдсон байна гэдэг бол энэ жил нэр үнэхээр Lego харууллаа те. Маш олон хүмүүсийг шоконд оруулсан бах энэ Lego-гийн ухаалаг шилжилт бол тий би бол Lego-гоос бол ухаалаг ийм хүлээлт бол амьдралдаа хүлээж байгаагүй. Тэгээд за мэдээж хамгийн ихнийх нь бол Nvidia компани гүйцэтгэх захирал Jensen Huang-ийн илтгэл байлаа. Welcome to CES. Кино концерт хийж байгаа юм шиг л маш олон үзэгчтэйгээр л ер нь бол илтгэлүүдийг бодол жилдээ бараг 5-6 удаа хийгээд байгаа шүү гэн тий. Тэгээ энэ удаагийнх дээр болохоор ер нь бол ойролцоогоор нэг 5-6 мянган хүн илтгэлийг нь бол сонссон байна. Вау. Тэг өмнө бас 10 хэдэн мянган хүн үзчихсэн. Тэгээд Jensen Huang-ийн одоо тэр өмнө нь яг бүтээгдэхүүн танилцуулгаас нэг жоохон ганц хоёр юм ярил гэж бодлоо. Өмнө нь одоо Steve Jobs-ийн яриануудыг одоо ийм хичээл технологийн хичээл юм шиг ингэж хүлээж авдаг байсан бол яг одоо энэ нөгөө нэг электроникийн салбарын за мөн энэ хиймэл оюун роботын технологи сонирхдаг залуучууд Jensen Huang-ийн илтгэлийг бас яг ийм хичээл маягаар ингээд ер нь яг юу ярих бол ирээдүйг ер нь яаж тодорхойлж байгаа бол тооцоолох систем ер нь цаашаа хэрхэн яаж явах болоо гэдэг нэг тийм ерөнхий агуулгуудыг бас тэндээс нэг юм мэдлэгийн төвшөнд олж авдаг болсон гэх юм уу. Өөрийнхөө илтгэлүүд дээрээ бас тэднийг бас нилээдгүй онцолж ярьдаг болсон байлаа. Гэхдээ энэ жил нэг юм сонирхолтой зүйл гарагдсан зав. Nvidia компани сүүлийн 5 жилийн хугацаанд CES-ийн арга хэмжээндээр оролцохдоо дандаа шинэ жипүүдээ ирдэг гэсэн юм байна л да. Энэ удаа нэг шинэ жип байгаагүй танилцуулаагүй. Тэгээд энэ жилийн гол зүйл нь юу байсан бэ гэхээр робот такси буюу жолоочгүй автомашины шинэ системээ танилцуулсан ба. Alpha Mayo гэдэг нэртэй шинэ платформыг танилцуулсан. Тэгээ Alpha Mayo-г болохоор Jensen Huang өөрөө дэлхийн анхны боддог машин гэж хэлсэн. Одоо Thinking, Reasoning гэдэг англиар ярьдаг шүү. Тэгэхээр чи яг юу гэж ойлгож боддог машин гэхээр толгоонд чи юу бууж байна? Одоо тусдаад хэрэгтэй юм шиг юм. Ер нь бол нэг талаасаа тэгж ойлгож болохоор юм шиг үлээ. Одоо дэлхий дээр яг одоо байгаа хамгийн ухаалаг машин бол ер нь Tesla-гийн машинууд гэж бол хэлж болно шүү дээ тий. Араас нь одоо BYD-гийн машинууд ч юм. Энэ машиных болохоор одоо илүү ухаалаг системтэй. Яагаад өөрсдөө заавал тэгж онцож хэлээд байгаа гэхээр мэдээж бол Nvidia компани хамгийн сайн тооцоолох системийг хийж байгаа учраас тэрнийхээ тусламжтаар илүү ухаалаг, илүү аюулгүй болно л гэж хэлж байна. Тэгээ Mercedes-Benz CLA гэдэг загварт хамгийн анхны одоо энэ Alpha Mayo гэдэг платформоос суулгаад яг одоогийн байдлаар дэлхийн хамгийн аюулгүй машин болсон. Тэгээ аюулгүй машины стандартууд дундаас бол хамгийн дээгүүрт бичигдсэн байна. Тэгээ энэ машины эхний борлуулалтууд бол энэ 1-р улиралдаа багтаад Америк нэгдсэн улсын зах зээл дээр за 2-р улиралд Европт 3-4-р улирлын аль нэгэнд бас энэ юм уу ондоо багтаагаад бас Азийн зах зээл рүү гаргахаар төлөвлөж байгаа юм байна. Nvidia компани бол мэдээж зөвхөн хиймэл оюун гэлтгүү, крипто, тэ видео тоглоом, за араас нь энэ хиймэл оюун, за хиймэл оюуны дараачаар дата төв. За энэ дата төвийн араачаар дараагийн орж ирж байгаа зах зээлийн робот болон автомашины технологи гэж болж орж ирж байна. Тэгээд нэг юм сонирхолтой тоо мэдээлэлээс нь хамгийн сүүлийн 3-р улирлын тайлан байсан баха. Автомашин болон роботын борлуулалт нь бол $592 сая байсан юм байна. Тэгээ энэ нь Nvidia компани нийт борлуулалтын ердөө 1 орчим хувийг эзэлт юм байна. Тэгэхээр маш том зах зээл өөрсөндөө одоо нээгээд одоо илүү том компани болох үе таалгаа нээж байна л гэсэн үг. Тэгээд
өөр бас ихтгэл дээр бас хэд хэд онцлсан зүйл нь юу байсан бэ гэхээр ер нь бол энэ компьютерийн салбар 10-аас 15 жилд ингээд том шилжилтүүд бол ингээд болдгоо. За эхнийх нь бол персонал компьютероос интернетээс клаудаас мобайл их мэтчлийн юм шилжилтүүд болдог. Тэгээ энэ шилжилт тутамд илүү сайн тооцоолох системүүд хэрэгтэй болдог. Илүү том зах зээлүүд нэгддэг. Тийм учраас одоо ер нь бол бид нар барыг зогсох болоогүй шүү гэдэг л дохиол өгсөн. Тэгээд өөр нэг хамтын ажиллагаа дээр бол нэг томоохон мэдээлэлүүд бол бас харьцангуй хийсэнгөө өмнөх жилүүдтэйг харьцуулахад даруухан арга хэмжээ болж өнгөрсөн. Бас тэр ч утгаараа Nvidia компани 1% ашигласан илтгэлийнхэн дараа баг зэргийн унсаа харагдчихл. За сонирхолтой. CES дээр бас өөр нэг сонирхолтой зүйл бас юу гэхээр Nvidia-гийн Jensen Huang яг илтгэлээ тавиад найзнаас бууснаас хэдхэн цагийн дараа түүний үеэл болох Lisa Su Nvidia AMD компани гүйцэтгэх захирал өөрийнхөө илтгэлийг тавьсан байгаа. AMD-гийн илтгэл Nvidia-гаас илүү сонирхолтой байсан. So just keep walking even though. All right, what an audience. How are you guys doing tonight? За AMD Nvidia-та яг энэ тооцоолох системийн зах зээл дээр бол хамгийн гол хүчтэй өрсөлдөгч нарын нэг нь тийм. Дэлхийн хамгийн хүчирхэг ракийг бид нар угсарч чадсан гэдгийг хэлсэн. Энэ ракийг болохоор Helios гэж нэрлэж байгаа юм байна. Тэгээд харахад бол ерөнхийдөө энгийн ракуудтай ижилхэн хэмжээтэй харагдаж байгаа боловч 7000 паунд буюу өрн 3 тонн орчим жинтэй. Хоёр компакт одоо автомашиныг нийлүүлсэнтэй ижил жинтэй гэж тайлбарласан. За энэхүү ракет AMD компани хамгийн сүүлийн үеийн чип болох MI 455 гэдэг график карт чипийг бол суйрлуулсан гэдгээ хэлсэн. За энэ чипний талаар ер нь бол маш өндөр хүлээлттэй байсан технологийн салбарт. Тэгээд энэ чип бол Nvidia-гийн хамгийн сүүлийн үеийн чипүүдтэй нэлээдгүй хүчтэй өрсөлдөнө. За H200 тэ Blackwell дээр нэлээдгүй зах зээл дээр өрсөлдөө үзүүлэх магадгүй гэж яригдчихсэн. За энэ чипийг аль биесээр бас анх удаа зах зээл дээр ингэж харж танилцууллаа. Lisa Su ч гэсэн тайзан дээр ихтгэл хийж байхдаа та хэд миний ингээд чип бариад зогсчихсан маш олон дүр зургуудыг л харж ийсэн. Гэхдээ энэ удаагийн миний барьж байгаа чип өмнөхүүдээс илүү онцгой, илүү тийм чухал гэдгийг бол би яг ингээд онцгойлоо хэлмээр байна гэдгийг бас хэлж ийсэн. За MI 455X чипний хувьд бол 322 хагас дамжуулагчийг багтаасан 2 болон 3 нанометрийн хагас дамжуулагчтай гэдгээр нэлээдгүй онцгойлоо. За энэ чипийг бол энэ OpenAI компани ашиглах юм байна. За OpenAI компани хамтран үүсгэн байгуулагч ерөнхийлөгч Greg Brockman-аас илтгэлийнх нь үеэр гарч ирж хамтын ажиллагааныхаа талаарх мэдээлэлүүд өгсөн. За эхнийх нь энэ шинэ чип. За хоёр дахь нь шинэ процессор. За Nvidia-гийн нөгөө нэг Spark-ийг санаж байна уу? Жижигхэн тэгээд нөгөө нэг Jensen Huang хүмүүст өөрөө ингэ бэлэглээ яваад байдаг те. За тэрнтэй яг ижилхэн бүтээгдэхүүнийг бас танилцуулсан. За ер нь бол ойролцоо. Тэгээд энэ яагаад тийм чухал вэ гэхээр одоо энэ химэл оюуны судлаач болон машин сургалтын инженерүүдэд өөрсдийнхөө зөвхөн нөгөө нэг загварыг юм сургах процессоруудын шаардлага юм байгаад. Одоо жижиг стартапуудад ч юм уу те. Тэд нар чинь бол ер нь бол нэлээдгүй өндөр зардалтай. Нөгөө талаасаа клауд дээр байршуулах биш юм локал дээр бас ажиллах юм химэл оюуны загваруудын шаардлагууд бол улам бүр нэмэгдэж байгаа. Тэр энд зориулсан юм бүтээгдэхүүнүүдийг гаргаж эхэлж байгаа гэсэн. Тэдний шинэ процессор нь болохоор Halo гэдэг нэртэй 200 тэрбум параметртэй. 200 тэрбум параметр гэдэг бол хэдхэн жилийн өмнө бол асар том загвар байлаа ш. Одоо бол 80-аар хэлэгдэв. Одоо л нэг мини гэж хэлэгдэхүйц хэмжээнд очичоод байгаа болохоос шүлэн 200 параметр гэдэг бол асар их тоо. 200 параметртэй химэл оюуны загварыг локал дээрээ өөр дээрээ ямар нэгэн төхөөрөмжөд холбохгүй коннект хийхгүйгээр шууд ингэж ачаалуулах боломжтой болж байгаа юм. Тэгээд энэ айгүй сонирхолтой төхөөрөмж байлаа. Тэгээд энэ жилдээ багтаад буюу шууд 2 дахь хөлөрлөл асуудалтай нарна гэсэн байна. За хамгийн сүүлийнхэн заяа. Энэ бол надад үнэхээр гайхалтай санагдсан. Чи нөгөө нэг юг харсан уу? Times School-ийн оны онцлог хүмүүсийг тэрэн дээр ингээд химэл оюуны архитекторууд гэдэг те одоо яг энэ 7 хүнийг ингээд суулгацсан биз. Тэндээс яг технологийн салбарт ажилддаг нэгэн эмэгтэй судлаач байсан. Хүмүүс анзаарсан бол Fei-Fei Li гэдэг судлаач байгаа. За энэ судлаач AMD-гийн арга хэмжээнд дээр бас гарч ирсэн байгаа. Маш сонирхолтой өөрийнхөө Worlds Lab гэдэг ийм платформоор дамжуулаад одоо битэрийн сууж байгаа юм орчны зүгээр ийм зургийг нь аваад эсвэл видео бичлэгийг нь гар утсаараа хийгээд 3D-г нь үсгэж бол. Тэр 3D-го хүссэн өнгө төрөх дизайнераа ингэж хувиргаж болно. Одоо жишээ нь эртний EGFT хэм маягтай ч юм уу те эсвэл нэг юм тоглоомны хэм маягтай те
ингээ янз бүрээр ингээ шуургаж болох юм. Тоглоомны ертөнцид бол маш гайхалтай хувьсгал авчрах үз тийм технологи гэж бол өөрсдөө бол ярьж ирсэн ихтгэл дээр угаасаа харахад бол баг ойлгохтойр байсан. Яагаад вэ гэхээр 3D симуляц хийнэ гэдэг чинь бол ер нь бол хиймэл оюуны хийж чадахгүй байсан хамгийн төвөгтэй зүйлсүүдийн нэг байсан шүү дээ. Тэгэхээр яг ийм өөрсдөө энийг юу гэж тайлбарласан бэ гэхээр одоо хүний төвшний орон зайн чадвартай ингээ хиймэл оюун болж байна гэдгийг бол тайлбарласан. Тэгээ Fei Li бол яг одоо энэ жилийн бас хиймэл оюуны технологийн салбарын хамгийн онцлог эмэгтэй одоо судлаачтай нэг гэж бол нэрлэгдээд байна. Тэгээд AMD Nvidia хоёрын арга хэмжээ бол нэлээдгүй юм сонирхолтой байлаа. Тэгээд AMD-гийнх бол илүү сонирхолтой байсан гэж хэлэхэд болно л да. Тэгээд дараад нь Samsung-ын талаар ярилцгаая тий. За тэгээд Samsung жил болгон мэдээж маш олон телевизтэй дэлгэцтэй ирдэг тий. Тийм CS-ийг чи өөрөөр нөө зурхтны үзэсгэлэн гэж яриад байдаг шүү дээ. Маш олон компаниуд шинэ дэлгэц болон зурхтны технологиудад танилцуулдаг. Энэ жил бас Samsung-ийн яг гол фокус өгсөн, гол анхаарал хандуулсан зүйл нь бол мэдээж зурхт болон дэлгэцний технологи байлаа. Тэгээд хамгийн анхаарал татсан нэг зүйл нь одоо ихвэгддэг утасны тэр ихвэгддэг зааган мэддэгдүү дэлгэцийг бол танилцуулсан. Тэр дэлгэц нь бол яг Apple-ийн яг ихвэгдэн утсанд бол тавигдах дэлгэцээ гэсэн тийм iPhone-д тавигдах дэлгэцээ гэсэн шуум бол гарсан байлээ. Тэгээд бол яг харахад бол уусаа мэддэхгүй юм л. Яг нөгөө Fold 7-тай харьцуулаад тавьсан байсан яг. Тэр харьцангуй үнэтэй байдаг гэж магадгүй бах магадгүй. Тэгээд хоёр дахь зүйл нь бол мэдээж хиймэл оюунтай зургтнууд байлаа. Яг хиймэл оюунаараа маш олон зүйл хийж болно. Гэхдээ хамгийн хэрэглээд нийцсэн таалагдсан зүйл нь бол одоо зургатаар ямар нэгэн спортын шоу гарч илаа гэж бодлоо. Тэнгүүт одоо цаатлын тэр үзэж байгаа хүмүүсийнх нь тэр дууг багасгая гэжэнгүүт одоо тэр зургат нь хиймэл оюуны тусламжтайгаар тэр арын тэр фоных нь дууг нь багасгаад одоо жишээ нь тайлбарлагчийн дууг л үүсгэх ч юм уу. Тийм функцтэй байл зургатанд бол. Тийм тэр надад бас амар сонирхолтой санагцсан. Одоо жишээ нь ингээд тайлбарлагчийн дууг нь хасмаар санагдсан шүү дээ. Одоо тий. Одоо тий артлын шуумын сонсомоор санагддаг ч юм уу. Одоо жишээ нь ингээд артлын шууман дээр нь бас ингээд тоглогч нар хоорондоо ингээд ярьсан яриамаар ингээд нэг сонсомоор санагдсан шүү. Тэр үед бол одоо жишээ нь зургатаа ухраагаад тайлбарлагчийнх нь яриаг нь авж агаад тэгж артлын цаахад шуумын ингээд сонсч болох юм лээ. Эсвэл эсрэгээрээ тий артлын шууман чанга сонсогдоод байвал тайлбарлагчийнх нь яриаг чангалж болно. Эсвэл хөл өмг үзээд ингээд мэдхгүй та ингээд спорт нэг сайн мэддэггүй ч гэсэн тий энэ хоёр одоо яг ямар баг тоглож байгаа юм тий энэ хоёрын ер нь аль нь хожих юм гэдэг мэдээллүүдийг шууд real time байдлаар аваад байна тий. Тийм. Тэгээд өөр нэг хэрэглээ нь одоо жишээ нь гэртээ караоке дуулмаар байгаа ч гэсэн яг караокены төхөөрөмж авахгүй л яг нэг дуу тавьчаад тэнгуүтээ яг тэр дуучдынх нь дуулж байгаа хэсгийг нь хас гэх юм бол тэгээ хас чадчихл. Тийм. Тэнгуү шууд гэртээ ямар нэг нэмэлтэмгүйгээр караоке дуулах боломжтой болж байгаа юм л. Нэлээд сонирхолтой үйлдэлүүдтэй хиймэл оюун танилцуулагдсан. Зургатан дээр. Тийм Samsung-ийн бас ивентийг үзэж байхад бол яг ивентийнхаа ихэнх хэсэгт өөрсдөө онцолж ил бол сүүлийн 20 жилийн туршид тасралтгүй дэлхийн хамгийн шилдэг телевизийн брэнд болсон бид нар. Тасралтгүй. Тэгээ нийтдээ бүх цаг үедээ 850 сая ширхэг телевизээр зарсан юм байна. Тэгээ 850 сая телевизээр зарна гэдэг бол яг одоогийн байдлаар бол миний яг санаж байгаагаар iPhone 2 тэрбум болов 3 тэрбум болов. Сая нэг сүлд зарагдсан шүү дээ тий. Гэхдээ телевизийг бас 850 сая хэмжээнд зарж гин гэдэг бол үнэхээр гайхалтай. Тэгээд Samsung-ийн тэр нэг micro RGB гэдэг дэлхийн хамгийн анхны зурагт байсан шүү дээ. Тэр бол одоо 130 инчтэй хамгийн анхны micro RGB технологиг нэвтрүүлсэн бол Samsung-ийн бас гайхалтай дэвшлүүдийн нэг байлаа. Тэгээд хамгийн юу тод OLED дэлгэцтэй зурагтайгаас танилцуулсан жил 4500 нийтгэлөө. Маш тод гэсэн үг. Өмнөх бас энэ Consumer Electronics Show-ны Samsung-ийн ивентүүдийг үзчихсэн хүмүүс байвал Bolly гэдэг нэртэй роботыг бол маш сайн санаж байгаа бах те. Samsung бол CES арга хэмжээнд дээрх бүх танилцуулга дээр нэгэн роботыг бол гаргаж ирдэг байсан. Маш жижигхэн тэгээд ийм проектортой хиймэл оюуны тусламжтайгаар бас ажилдаг те ямар нэгэн зөвлөгөө өгдөг, цуг дасгал хийдэг гэх мэтчлэн үйлдэлүүдийг хийж чаддаг гэж танилцуулдаг гэсэн. Тэгэхээр энэ жил байхгүй л да те. Энэ жил ганц робот байсан яг Samsung-ийн дээр. Одоо энэ барыг төсөл нь зогсож байгаа юм шиг юм те. Яаж байгаа юм бол те.
ер нь бол магадгүй төсөл зогсож иж магадгүй эсвэл шинэ апдейт байхгүй болохоор гаргаагүй. Тийм Samsung ч бас өөр нэг юмараа нэг хэдэн жилийн өмнө бас CS дээр л өөрсдийнхөө юу спикерийг ухаалаг спикерийг бол танилцуулжсэн. Тэгээд тэр нь бас алга болсон. 2-3 жилийн өмнөөс тэгэхээр бас магадгүй төсөл зогсож иж магадгүй л. Ялтчгүй гэхдээ дэлгэцээр бол шилдэг компани тийм. За телевизрүүдээс гадна өөр маш олон зүйлсүүд байсан нь роботууд байсан. Тэгээд роботууд одоо хүн дүрс робот байлаа. Робот тэжээвэр амтан байлаа. За мөн ийм роботын технологи суйрлуулсан ухаалаг гар утас байлаа. Тэ бүр ингээ робот байж болохоос бараг бүхэл юмн дээр бараг робот химэл оюун гэдэг ийм шошгонуудыг наац юм шиг тийм зүйлсүүд байлаа л да. Тэгээд тэр олон роботуудаас чиний хамгийн таалагдсан робот юу нь юу бэ? Яг ахуй хэрэглээний роботууд л байгаагүй. Гэтэ нөгөө Boston Dynamics-ийн Atlas шүү дээ. Тэр яг энэ жилээс хэрэглээнд жинхнээс нь нэвтэрч байгаа юм билээ. Hyundai-гийн үйлдвэр дээр ажиллах роботууд болж байгаа юм билээ. Тэглгүй яах вэ? Тэгэхээр дэлхийн бараг хамгийн олон фэнтэй роботын компани гэж хэлэхэд байна. Boston Dynamics. Тэгээд анх удаа өөрсдийнхөө хамгийн алдартай роботыг олон нийтэд дэлгэж үзүүллээ. Тэгээд хүмүүс бол энэ тэндээс бичлэгэндээс интернет дээрээс бол бичлэгнүүдийг харсан гэхэд итгэлтэй за илүү нэг тийм хүн рүү ойрцсон хөдөлгөөнүүдтэй болсон байсан. За нөгөө талаас нь бас Boston Dynamics-ийн одоо энэ хөдөлгөөний ур чадрууд тий одоо degree of freedom гэдэг англиараа хэлдэг. Тэгээд тэдэр нь бол илүү сайжирсан байлаа. За хамгийн сүүлд танилцуулж байгаа загваруудын хувьд бол 56 degree of freedom буюу яг энэ хүний хөдөлгөөнтэй ойролцсон болсон. Тэгээд анх удаа олон нийт бас энэ Atlas гэдэг роботыг бичлэгэн дээрээс биш тайзан дээрээс харсан гэдэг нь бол нэлээдгүй сонирхолтой байлаа. Гэхдээ нэг энэ заавал тодруулах нэг зүйл байгаа нь юу вэ гэхээр тайзан дээр тэгээ үзүүлбэр үзүүлж байхдаа харталт нь оператор удирдахжсэн. За бүрэн 100% өөрөө автоматар ажиллахгүй байсан гэсэн. Гэхдээ энэ жил яг үйлдвэрлэгдээд олноороо үйлдвэрлэгдээд зарагдах хувилбараа танилцуулсан байгаа тийм нэг юм цэнхэр өнгөтэй. Гэхдээ тэр цэнхэр өнгөтэй хувилбар нь болохоор ямар нэгэн хөдөлгөөн хийж бүжиглэхгүй байсан. Зүгээр л тайзан дээр ингээ үзүүлбэр болоод үзүүлэн болоод зогсчихсан. За тэрний хэд хэдэн техник үзүүлэлтүүд гарсан байгаа. За тэрний техник үзүүлэлтүүдийн хувьд болохоор 190 см-ийн өндөртөө 90 кг-ийн жинтэй буюу нилээдгүй өндөр тэгсэн мөртлөө нилээдгүй хүнд робот байна. За нөгөө талаасаа дээшийг ингээд ямар нэгэн зүйлийг ингэж өргөж тавихтаа 2.3 м хүртэл ингэж сунж өргөж тавих боломжтой. Тэгэхээр бүр нэлээд дээр юм өндөр юм байсан ч одоо жишээ нь Hyundai-гийн автомашины үйлдвэрүүдэд ажиллана гэдэг шүү дээ. Одоо жишээ нь ямар нэгэн зүйлийг ингээ өргөөд аваад явах хүчин чадалтай дээдл нь 50 кг-ийн зүйлийг гэдэг чинь баг машины хаалга өгөхөөр хэмжээний байгаад байхгүй. За Hyundai мэдээж бол энэ компани 90% бол эзэмшдэг байгаа. Мэдээж хамгийн анхны хөрөнгө оруулагчдын нэг учраас өөрсдийнхөө үйлдвэр дээр бол хамгийн ихэнд нэвтрүүлэх нь бол ойлгомжтой. За Hyundai-гийн хувьд бол 2027 оноос эхлэн үе шаттайгаар нэвтрүүлээд 2030 он гэхэд бол одоо өөрсдийнхөө автомашины ухсралтанд хүртэл эдгээр роботуудыг ашиглана гэдгийг бол зарласан байгаа. Тэгээд анх удаа бас Atlas гэдэг роботыг өөрсдийнхөө эдит хийсэн бичлэгэн дээрээс биш тайзан дээрх ийм бодит бичлэгнүүд дээрээс мэдээж өөрийнх нь нүдээр хараагүй ч гэсэн тий харахад бол нэлээдгүй тийм сонирхолтой байлаа. За дараагийн ярилцах зүйл бол мэдээж Afeela байгаа. Sony-гийн Afeela гэдэг нэртэй автомашин байдаг. Маш олон жилийн туршид consumer electronics show-ны баг хамгийн жил болгон л ордог. Онцлог автомашинуудын л нэг байсан тий. Afeela юу болов? Afeela Sony-гийн удирдлагаар удирдах чинь гэдэг ч юм уу тий консолоор удирддаг болсон байна. За Afeela team тоглоомууд тоглодог байсан байна. За Afeela дээр PlayStation-ы тоглоомууд тоглодог байсан. Маш олон зүйлүүд яригддаг байсан. Худалдаанд гарч байна. Хүлээлт ямар вэ? Яг худалдаанд гарах үг нь бас эргэлзээтэй л байгаа юм билээ. Гэтэ яг өөрсдөө төлөвлөгөөр бол яг энэ оны буюу 26 оны сүүлээр яг эхний цагаар нь худалдаанд гарнаа гэсэн төсөөлөлтэй байгаа юм билээ. Тэгээд яг одоо ч марк танилцуулгатад 3-4 жил болчихоо. Тийм тэгэл жил болгон CS дээр ордог. Жил болгон тэгэл бараг л нэг загвараар дахин танилцуулаад идэг. Тэгээд энэ жил бас ялгаа байсангүй. Гэтэ нэг шинэ загвар танилцуулсан арай Afeela нэгийн арай нэг өндөр хувилбар танилцуулсан нэг бага хуврын Jeep маягийн. Тэгээд нэр нь болохоор Prototype 2026 лөө.
тийм загвар танилцуулагдсан. Загварын хувьд бол арай нэг өөр хэрнээ бус зүйл нь бүгдээр яг адилхан өмнөх загвартайгаа. Афилагийн хувьд ер нь яг юугаар онцлог? Одоо автомашиныг entertainment-тай хослуулсан л арай нэг онцлог гэх юм уу. Одоо жишээ нь машиндаа сууж байхдаа хүн хүлээж байхдаа тоглоом тоглож болж байна. Тэр уртлын одоо хамран дээр хаад илгэсэн шүү дээ. Тэрэн дээрээс өөр ямар нэг юм гаргаж болж байна гэд. Тиймэрхүү юмудаараа л яг хөө нэлээд ялгаатай болохоос бус зүйл нь бол зүгээр л ингийн машин шиг. Жолоодлогын системүүд нь болохоор Honda идэг тий. Тэгээ Honda Sony-тай хамтраад тэгээд Honda-гийн үйлдвэр дээр үйлдвэрлэгдэх тийм машин байна. Ер нь бол entertainment төрлийн л автомашин л гэж ойлгож болох нь шүү тий. Тэрүүгээр л онцлог гэх юм уу? Тийм. Тэгээд мэдээж бүрэн захилгаа. Тэгээ бүрэн захилгаа. Гэхдээ үнийн хувьд бол $90,000 гэж байгаа. Үнэтэй үү тий. Маш үнэтэй. Бараг Porsche-гийн Taycan-тай төстэй ирнэ. Туулах зам болон тэр хүчин чадлын хувьд бол Porsche Taycan-ыг арай гүйцэхгүй. Чи энийг Taycan хөдөлтөж аваад тэгээ гэртээ бэлстэйшнээ тоглохоо. Эсвэл Taycan бэлстэйшнээ өрөө чи нийлүүлсэн автомашинтай болоод автомашин дотроо бэлстэйшн тоглох гэдэг сонголт юм шүү ер нь л тий. Тэгээд энэ ер нь зах зээл дээр бас гарч ирээд хүмүүс хэрэглэж үзээд ер нь хэр өндөр бас хүлээлтээсээ бас ер нь ямар хөө байх болоо гэдэг нь нэлээдгүй сонирхол татчих байна. Тийм амжилтанд хүрэх эсвэл гарч ирэнгүүтээ шууд тэр компани дампуур болгоно гэдэг. Магадгүй Sony-гийн бас хамгийн бүтлгүү төслүүдийн нэг ч болох байлж магадгүй. Яагаад вэ гэхээр $100,000 гэдэг бол өөрөө маш үнэтэй. Маш үнэтэй юм шиг. Одоо Tesla-гийн автомат жолоодлоготой машинуудыг харж байхад одоо тэр хамгийн сүүлд танилцуулсан Tesla-гийн автомат жолоодлоготой машин гэхэд бид нар бол ер нь $25,000-аас $30,000 орчимд бол гарганаа л гэдэг л зүйлийг яриад baаш. Одоо Tesla-гийн дундаж автомашинууд нэг $30,000 орчим байх тий. Тэгвэл тэрийг аль болох одоо багасгаад саяхан бас өөрсдийнхөө модель 3 баха $5,000 бууруулсан шүү дээ үнийг нь тий. Үнийг нь аль болох бууруулад байна. За нөгөө талд хятадын автомашинууд тий $20,000 дотор ингээд одоо luxury брэнд их биш л ер нь бол нэг дунд зэргийн автомашинуудыг бол үйлдвэрлэж чадаад байна шүү дээ. Гэтэл за нэгдүгээр автомат жолоодлого гэдэг нэг гоё зүйл байна тийм. За нөгөө талаасаа entertainment гэдэг нэг гоё зүйл байна. Ихтэй $100,000 автомашин. Гэвэл хүмүүсийн хүлээлт бол нэг тийм спорт, luxury зүйлүүдийг нэлээд бол хүлээх болов гэж бодож байна. Тэр тал дээрээ бас хүмүүсийн сэтгэл хангамжийг бас өгч чадахгүй бол магадгүй фейлдэх байх. Тийм магадгүй. Honda ч бас яг энэ цахилгаан машин технологи дээр бас бүр тийм сайн биш шүү дээ. Тэгэхээр яг тэр талын хүлээлт нь бас нэлээд доогуур л энэ. Тийм байх тий. Яг цахилгаан автомашинуудын одоо нэг удаагийн сэнэглэлт эсвэл батарейны хүчин чадал хорд тий гэх мэтчлэн зүйлүүд бол нэлээд орж ирж байна. Өнгөрсөн жил чинь бас Honda яг нэг цахилгаан хоёр цахилгаан машин хамлуу яг үйлдвэрлэлийг зогсооцсон шүү дээ. Худалдаанд гаргаад удаагүй ирнэ. Тэгэхээр бас тэрэн дээр бас нэлээд санаа зовж байна. Тийм байна. Магадгүй Honda Sony-гийн бас хамтарсан энэ автомашин бол нэлээдгүй өрсөлдөөнтэй зах зээл рүү өндөр үнэтэйгээр орж ирж байгаа юм байна. За тэгэхээр роботуудын талаар ахиа жоохон ярилцъя гэж бодож байна л да. Тэгэхээр маш олон төрлийн роботууд байгаа гэж хэлсэн. Маш олон төрлийн хиймэл оюун суурилсан функцүүд байгаа гэж хэлсэн. Гэхдээ баг зэргийн нэг одоо нэг эвгүй тийшээ хандж эхлэв энэ жилээс. Юу вэ гэхээр хиймэл оюунд суурилсан, хиймэл оюунтай тижээвэр амтан бараг жил 2 жилийн өмнөөс хойш гарч эхэлжсэн хамгийн анхны дэм тижээвэр амтд бол гарч ирснийг бол санаж байна. Гэхдээ энэ жил бүр янз янзаараа байлаа те. Одоо жишээ нь Tamagotchi-гоос сэтвэлсэн одоо энэ хиймэл оюунд тижээвэр амтан ч юм уу те. Эсвэл одоо өөр ямар нэгэн характеруудаас Wall-E-гоос бас ингэ сэтвэлсэн робот бас байсан. Гэхдээ тэр Wall-E-гоос сэтвэлсэн одоо робот гэхэд одоо ямар нэгэн ийм тусгай зориултын биш те. Нэг тийм олон үйлдэл хийж чадахгүй нэг тиймэрхүү роботууд чи ер нь энэ чиг хандлагыг юу гэж харж байна? Зүгээр нэг бас ахаад нэг технологийн хөөсрөл үү те. Магадгүй л. Гэтэ яг худалдаж авах хүмүүс худалдаж авдаг хүмүүс байд юм болов уу гэдэг дээрс нэлээд гайхлаа энэ жил. Тэгэл байдаг бол шинээр танилцуулаад байгаа билүү дээ. Харин тийм. Одоо айгүй сонирхолтой нь одоо жишээ нь тэдгээр роботууд юу хийж чадах вэ гэхээр юу ч хийж чадахгүй. Яг л гэрийн амьтад те одоо гэрт байдаг ийм муужгатай адилхан л ийм үйлдэлүүдийг одоо эрхлэх эсвэл нэг жоох юм өхөөрдөм харагдах гэдэг ч юм уу. Эсвэл нэг тийм өхөөрдөм дуу чимээ гаргах гэдэг ч юм уу. Тийм л функцүүдээр тоноглогдсон. Тэгээд нэг $150-аас $200 зарагддаг тийм бүтээгдэхүүнүүд байгаа даахгүй. Гэхдээ яагаад хүний сэтгэл санаа болон одоо жишээ нь ингээд нөгөө FOMO давтах зүйлийг
юу ч өдөөж болдгийг бид нар бол энэ жил нөгөө нэг юунаас харлаа ш Лабубугаас өнгөрсөн жил те. Лабубу маш сонин бүтээгдэхүүн. Гэхдээ дэлхийн нийтээр Лабубу гэдэг трендэд автаад тэгээд тус компани борлуулалт нь одоо 3-4 дахин нэмэгдээд те $40 тэрбум орлого олсон тийм тохиолдлыг бол бид нар дэлхийн нийтээр гэрчиллээ. Гэхдээ магадгүй нэг компани яг энэ Лабубутай ижилхэн одоо ийм маркетингийн аргаар энэ химэл оюунд суурилсан гэрийн тэжээвэр амтныг гаргаад ирчвэл маш их хэмжээний ашиг олчих магадгүй л гэж бодож байна л да. Миний хувьд тэгээд нэг амар сонирхолтой санагдсан зүйл нь юу байсан бэхээр Razer-ийн Project Ava гэдэг нэг юм бүтээгдэхүүн чи харсан уу? Юу нэг юм анимын аватар тийм харсан. Одоо би бүр тэрийг эхлээд ингээ хараа гайхсан байхгүй. Одоо жишээ нь Canon дээр л байдаг зүйл шүү дээ тий. Өөрийнхөө нэг юм аватар найз өхөнтэй аватар найз залуутай ч юм уу тий. Тэг өглөө босонгот л тэр нь ингээ сайн байна уу гэж мэдлдэг тий. Эсвэл ингээ хувцас сонгохоор бол надад энэ миний гоё хувцас харагдчихэв нөгөө гол чам тустай гоё харагдчихэв нэ тэрэ гэдэг ч юм уу тий. За нөгөө талаасаа мэдхгүй ажлын хувьд ч юм уу эсвэл нэг юм химэл оюун суурилсан учраас календар гаргах ч юм уу ажлын жагсаалд гаргах to-do list гаргах тийм функцүүд бол нэмэгдэж болох байх. Гэхдээ яагаад ийм бүтээгдэхүүнүүд хэрэгтэй юм бэ гэдгийг бол үнэхээр ойлгохгүй. Тэгээд энэ жилийн хувьд бол Razer-ийн Project Ava гэдэг бол нэлээд гоё сонирхолтой бүтээгдэхүүн байлаа. Маш олон ийм ирээдүйн гэмээр ийм бүтээгдэхүүнүүд бол consumer electronic show-н дээрээс бол харж олно. Дэлхийн өөрч бараг ямар ч технологи арга хэмжээнүүдээс бол ийм галзуу санаануудыг бол харахгүй болов гэж бодож байна. Зөвхөн CES дээрээс л харах байх. Тэгээд мэдээж Lenovo-гийн талаар ярилцахгүй болохгүй тий. Хамгийн гол дөрүүдийн нэг нь бол яалтчгүй Lenovo. Жил болгон л болдог та. 2-3 нугардаг дэлгэцтэй загварууд тий. If хийгддэг, дэлгэцдэг, сундаг тийм дэлгэцүүд янз янзаараа гардаг. Энэ жилийнх болохоор одоо сундаг л дэлгэц байх шиг байна тий. Тийм өмнө жилүүдэд ингээд дандаа дээшээ сундаг дэлгэц танилцуулдаг байсан бол одоо хоёр тал руу өргөн болдог. Дэлгэцтэй лаптоп буюу ноутбук танилцуулсан. Legion Pro гэдэг нэртэй. Тэгээд энэ лаптоп нь болохоор 21 орчмоос за сунаад нэг 23 орчим инчийн дэлгэцтэй болд юм бэлээ. Тэгээд Lenovo-гийн хувьд бол мэдээж маш олон бүтээгдэхүүнүүдтэй ирдэг. Тэгээд Lenovo-гийн энэ жилийн бас хамгийн чухал функц нь юу вэ гэхээр Lenovo анх удаа химэл оюунд суурилсан туслахаа танилцууллаа. Q-Ra гэдэг нэртэй. Тэгээд Lenovo өөрсдийнхөө бас ийм химэл оюунд суурилсан ухаалаг шилийг бас хөгжүүлээд байна. Тэгээд энэ функц нь болохоор ухаалаг шилэнд нь, лаптопт нь, за мөн персонал компьютеруудад нь байх юм байна. За эдгээрээс гадна нэг юм химэл оюунд суурилсан энгэрийн зүйлтийг танилцуулсан ба. За эдгээр зүйлсүүд яг энэ Lenovo-гийн экосистемд холбогдоод одоо нэгэн юм цогц болж ажиллах боломжтой. Мэдээж яг ингээ бусад химэл оюунд суурилсан туслахуудтай яг адилхан одоо жагсаалт гаргах тий ямар нэгэн асуултанд хариулах эсвэл одоо санаагүй мартцсан зүйлсүүдийг сануулгах гэх мэтчлэн ч юм уу илүү нөгөө нэг хувийн мэдээллүүдэд хандсан тийм бүтээгдэхүүн байна гэсэн юм байла. За маш олон хүмүүс гэхдээ бас энийг бас мэдэхгүй байж магадгүй Lenovo компани Motorola гэзэмшдэг тий. За Motorola өөрсдийнхөө бас удаан хугацаанд хүлээгдсэн Motorola Razr Foldable буюу одоо эффектдэг дэлгэцтэй одоо ийм таблет байдлаар ийм эффектдэг дэлгэцтэй. Өмнө нь дандаа нөгөө нэг флиппер танилцуулдаг шүү дээ гэсэн үг тий. Тэгэд тэр бол танилцуулагдсан байгаа. Камерны хүчин чадал нэлээд хүмүүний сонирхлыг татлаа л да. За ультра wide, за үндсэн камер, за селфи камер бүгдээрээ 50 мегапикселийн нэлээд хүчирхэг камертай юм байна. Үнийн хувьд $1500. За Snapdragon-ы 8 мобайл платформоор тоноглогдсон. За $1500 гэдэг бол одоо энэ Samsung, Honor, тэгээ Huawei-ийн одоо яг энэ таблет шиг юм нугардаг дэлгэцтэй утаснуудтай үнийн хувьд бол нэлээд өрсөлдөнө гэсэн үг. Тэд нар бол $1800-аас $2000 байгаа ш. Тэгэхээр илүү хямдхан байгаа. Гэхдээ Motorola гэдэг брэнд маань өөрөө одоо нөө ухаалаг гар утасныхаа ангиллаас одоо хүмүүсийн сэтгэл санаанаас эдийн гараад явчихсан бүтээгдэхүүн учраас яаж эргий ирэх болоо гэдэг нь сонирхолтой. Бас тийм ээ. Одоо сүүлийн хэдэн жил дандаа мэдрэнж утаснууд танилцуулж байсан шүү дээ Motorola ч. Яг флагшип танилцуулж байгаа. Тэгээд яг анхны флагшип нь бас ямар их байх юм бол. За энэ мэдчлэн хятадын бас энэ технологийн компаниудын сонирхолтой санаанууд бол үргэлжилсээр байна л да. Одоо энэ Америк, Европын компаниуд ихээс илүү хятадууд л илүү галзуу санаануудыг одоо ийм зөрөгтэйгээр гаргаж ирдэг болчлоо. Тэгээ Honor брендийн хувьд 2 сарын өмнө
одоо ийм робот камертай утсыг бол анх удаа танилцуулсан тий. Энэ бас цэс арга хэмжээнд дээр анх удаа олон нийтэд дэлгэж оруулсан байлаа л тий. Тэгээ энэний хувьд бол одоо жишээ нь ямар зорилттой вэ гэхээр одоо хөдөлгөөнтэй зүйлсүүдийг ингээ автоматар л ингээл явах юм шиг байна. Танилцуулга бичлэгэн дээрээс нь л тэгж харагдаж байна. Гэтэ бодит байдал дээр л яг яаж ажиллах нь бол мэдэхгүй байна. За өөр нэг сонирхолтой бас бүтээгдэхүүн миний анхаарлыг татсан нь стрим хийдэг, тоглоом тоглодог хүмүүсийн хувьд бол энэ айгүй гоё бүтээгдэхүүн байх. За стримийн нөө дек гэдэг нь шүү дээ. Стримийн дек, кейборд хоёрыг ингээ хоёуланг нэгтгэгдсэн юм анхны кейборд гарсан. Тэгээд 300 орчим долларын үнэтэй. Үний хувьд бол нэлээдгүй жоохон үнэтэй санагцаа. Гэхдээ одоо энэ тоглоом тоглож байгаа хүмүүс, контент хийж байгаа хүмүүс те маш олон хүмүүсийн стрим хийдэг болцсон. Ер нь бол контент, медиа салбарын дараагийн том хувьсгал бол стрим байна л гэж яриад байгаа шүү дээ те. Илүү том зах зээл, илүү том өргөжнөл гэж яриад байгаа. iShow Speed-ийн бас энэ дэлхийн нийтэд бас энэ өөрийнхөө стримээр дамжуулж байгаа нөлөөгч гэсэн бас бид нар харж байгаа юм. Өнгөрсөн жил Монголд ч гэсэн ирээд явсан тий. Тэгэхээр энэ чиглэлд зориулсан бас нэг юм сонирхолтой бүтээгдэхүүн байсан байна. Тэглээ. Тэгээд Dreamy тий. Одоо Монгол ус үүдэгтэй Dreamy-гийн яг юу робот тоос орогч гаргадаг компани яасан мэхээр энэ жил машин танилцуулсан CS-тер тий. Тэгээд яг ухсан чинь нөгөө Dreamy-гийн толгой компани Xiaomi л мэлээ л дээ. Тий. Тэгээд яг тэрүүнгээр одоо машин гаргаж байгаа мó л гэж ойлгосон. Тэгээд ямар машин бэ гэхээр 4 алхахтай суперкар. Дөрвөлсөн цахилгаан мотортой. Тэгээд нийт 1800 баруун хүчин чадалтай. Тийм машин гаргаж байгаа юм байна лээ. Тэгээд худалдаанд гарах нь бол дараа 27 оноос гэлөө бас нэлээд төгцсөн юм машин танилцуулсан. Гэтэ дан концептийн төвшөнд салоных нь зураг бол одоогор ил гараагүй. Дан гадна дизайн л гарсан мэт л. За үүнээс гадна Intel-ийн арга хэмжээ олсон. Intel бас удаан хугацаанд хүлээлгажсэн 18A платформоо танилцуулсан байгаа. Ер нь бол Consumer Electronics Show-ны онцлог арга хэмжээ бүтээгдэхүүнүүдийн хувьд бол ийм байла. Тэгээд та хэрвээ ирээдүйн өнгө аяс, ирээдүйн концепт, ирээдүйг тодорхойлж байгаа технологиудыг сонирхё гэж бодож ивэл Consumer Electronics Show-тай холбоотой мэдээллүүдийг илүү ойроос аваарай гэж хүсэх байна. За Unread дээр бид бас энэ Consumer Electronics Show-тай холбоотой нийтлүүдийг тоймолж оруулж байгаа. Тэгэхээр тэр нийтлүүдээс илүү дэлгэрэнгүй бас товч мэдээллүүдийг авах боломжтой шүү гэж хэлмээр байна. Тэгээ оны эхний дугаартай хамт байсан та бүхэнд баярлалаа. Баярлалаа.